Цензургүй Сурвалжилга. Энэхүү нэвтрүүлэг зохиогчийн эрхийн хуулиар хамгаалагдсан болно. Цензургүй сурвалжилга нэвтрүүлгийг элдэв шагналд нэр дэвшүүлэхийг хориглоно. Цензургүй сурвалжилга үннийг хайв. Монголд хэрэгжсэн Моргентаугийн төлөвлөгөө. Гардан гүйцэтгэгч нь олон улсын валютын сан. Сайн байцгаана уу? Та бүхэн цензургүй сурвалжилга үзэж байна. Монголд хэрэгжсэн Моргентаугийн төлөвлөгөө хэмээх энэхүү нэвтрүүлгийг хийж Монгол түмэндээ үннийг хэлэх цаг болсон гэж бодлоо. Монгол улсыг улам бүр доройтуулж, тусгаар тогтнолыг нь алдуулсаар байгаа өнгөт хувьсгалын технологи болон неолиберализмын суурь бүхий эдийн засгийн алуурчдын тухай Моргентаугийн төлөвлөгөө 30 жил гардан хэрэгжүүлж Монгол улсын эдийн засгийг сэхэн амьдруулах дасагт амь төдий амьсгаатай хэвтүүлсээр байгаа олон улсын валютын сангийн тухай үннийг хэлэх цаг болжээ. Тийм ээ, энэ бол цензургүй сурвалжилга. Моргентаугийн төлөвлөгөө гэдэг нь аливаа улс орны аж үйлдвэрүүдийг устгаж, хөдөө аж ахуй эсвэл уул уурхайн түүхийн эдийн ханган нийлүүлэгч орн болгохыг хэлнэ. Эрик Райнерт, Норвегийн эдийн засагч. Амьдрал хэцүү байна, ачаа хүндэтэж байна л гэнэ. Татвар хийгээд даатгал нэмэгдэж, дагаад өрхийн орлого өсөхгүй болохоор нийгмийн унтууцал дээд зэгтээ хүрч байгаа нь энэ. Бодолтой 2018 онд нийгмийн даатгалын шимтгэл 2%-аар нэмэгдсэн. 2019 онд 1%-аар нэмэгдсэн. 2020 онд дахиад 2%-аар нэмэх гэж оролдсныг ерөнхийлөгч Баттулга хориг тавьснаар зогсоож чадлаа. Автоцам ашигласны төлбөрийг 5 дахин нэмэгдүүлэхээр оролдсныг иргэд хүчтэй эсэргүүцэж автомашинтай жигсаал хийснээр зогсоож чадсан. Харин нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас автоцам ашигласны төлбөрийг 5 дахин нэмж чадаагүйгийн хариуд дараах мэдээллийг хийсэн юм. Ямар ч байсан бид нар 100 км дугуйн зам барих байсан. Энийг хийж чадахгүй нэ. 100 км явган зам барих байсан. Энийг хийж чадахгүй нэ. Мөн дээрээс нь бүх замыг 20 хонд баригдах зам усны лотикийн шугамтай байх байсан. Энэ чадахгүй нэ. Мөн дээрээс нь ногоон байгууламжуудыг өшөө холноор хийх байсан. Энэ болохгүй нэ. Мөн зам дагаад гэрэлтүүлэг тавигдах байсан. Энэ чадахгүй нэ гэдгийг бол хэлье. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Отхон Сүхийн энэ ууртай мэдэгдлийн цохилтыг монголчууд 2020 онд амсна. Ногоон байгууламжгүй, зам засваргүй, шинээр автоцам огт барихгүй гэсэн учраас монголчуудын л хохь болно. Ер нь бидний хохь болсоор үлддэг жамтай. Монгол Ардын намын төрийн эрхийг барьсан 2016-аас 2020 оны хооронд хадгаламжийн хүнээс 10% татвар авдаг болж дэдгүрт гарах насыг уртасгаж хүн амын орлогын албан татварыг нэмсэн. Ашигт малтмгийн лицензийн албан татварыг ч бас нэмсэн. Архит амхны онцгой албан татварыг ч бас нэмлээ. Шатхууны онцгой албан татварыг ч мөн нэмсэн. Шатхууны онцгой албан татвар нэмэгдснээр нийгмийн суурь үн хөдөллөө. Суурь үнэ дагаж өргөн хэрэглээний барааны үн мэдэгдэхгүй зөвслөө. Монгол Ардын намын ачаар татвар даатгалууд нэмэгдсэн ч монголчуудын орлого өссөнгүй. Зарлага нэмэгдэж орлого буурсаар. Энэ бүх татвар даатгалуудыг нэмсний үр дүнд харин төрийн сандал төвлөрөх мөнгөний хэмжээ нэмэгдэжээ. Төрийн сандах мөнгөний хэмжээ нэмэгдэнэ гэдэг нь эрх баригч албан тушаалтнуудын завших мөнгө л нэмэгдэж байна гэсэн үг. Төрийн түшээд нь бүсээ задартал таргалж, иргэд нь бүсээ тасартал турхаас өөр арга үндэ алга гэж юу. Ердөө 4 жилийн өмнө засгийн эрх мэдлийг авахын тулд Монгол Ардын нам сайхан амлалтууд өгсөн. Тэр сайхан амлалтанд нь иргэд бидж хурдч саналаа өгсөн. Үүний үр дүнд Монгол Ардын нам улсыг хурлаж 65 суудал авч үнэлэхгүй ялд байгуулан тухайн үедээ хэрхэн баярлан хөөрч байсныг иргэн нэг санацгаая. Мандтугай хэмээн уухалан эхэлсэн Монгол Ардын намын сайхан амлалтуудаас олон таван үггээр дурдъя. 2016 онд 3 сая монголчууд хамтдаа хэрхэн хошгирсноо иргэн нэг санацгаая. Монгол Ардын нам бид хамтдаа чадна сонгуулийн мөрийн хөтөлбөр 2016. Бид хамтдаа иргэдээ ядуурлаас аварч, эдийн засгаа хямралаас гаргаж, эх орноо өрнөөс салгаж,
өрийн дампуурлыг засч тэгш журамт баян хүчрэг Монголоо цогцлоод чадна хэмээн сүржин уриатайгаар Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр эхэлжээ. Удаа хуудсанд өрийн дарамтыг бууруулж, эдийн засгаа сэргээн босгоно, арилжааны зээлийн хүүг бууруулж, хугацааг уртасгана. Монгол Ардын нам татвар нэмэхгүй, шин төрлийн татвар бий болгохгүй, эдийн засгийн хямралын өртгийг иргэдээр төлөвлөхгүй, өрхийн орлогыг 2 дахин нэмэгдүүлнэ хэмээн амласан байх юм. Эдгээр мөрийн хөтөлбөрүүдээс амьдралаар хэрэгжсэн заалт байна уу? Байхгүй. Монголчууд хуурджээ. Хуурдсан Монгол түмний огнол болох үедээ. Тийм ээ, монголчуудын л хох болсон юм. Зөвхөн сонгуулийн амлалтаар хуураад зогсоогүй. 2019 он солигдохоос өмнө сангийн сая Чимдийн Хүрэл Баатарын гайгаар уул уурхайн салбарт боловсруулах, баяжуулах 39 үйлдвэр дампуурч 18 мянган хүн ажилгүй болж 72 мянган иргэний эрх ашиг шууд хохирсон юм. Монголын эдийн засаг бол уул уурхайн экспорт дээр тогтдог. Харин баяжуулах боловсруулах үйлдвэрүүдээс ашигт малтмлын нөөц ашигласны татварыг давхардуулан авахар болсон нэгэн хачин заалтыг 2019 оны 3 дугаар сарын 26-ны өдөр ашигт малтмлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт хэлбэрээр шургуулж амжсан ч үндсэн хуулийн цэц хүчингүй болгосон билээ. Гэвч сангийн сайд Хүрэл Баатарын метршгүй тэмцлээр вайгүй лоббигоор ашигт малтмлын нөөц ашигласны татварыг ашигт малтмлын орд эзэмшигчдээр нэмээд үйлдвэрлэгч нар төлөх болсноор 39 үйлдвэр үйл ажиллагаагаа зогсоож 18 мянган хүн ажилгүй болсныг Монголын баяжуулах үйлдвэрүүдийн нэгдсэн холбоо харамсалтайгаар мэдэгдсэн юм. Тэрхүү мэдэгдэлд баяжуулах боловсруулах үйлдвэрүүд нь 9 төрлийн татварт жилд дунджаар 127.6 сая $ыг улсын төсөв төлөхөөс гадна нийт эдийн засагт оруулж байгаа нөлөө нь 1.2 тэрбум $, бөгөөд үйлдвэрүүд зогсноор эдийн засагт ноцтой эрсдэл үүснэ хэмээн тодтогчээ. Монгол улсын үндэсний эрх ашигын эсрэг Дашин Бямсүрэн 1990-1992 оны хооронд Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан. Монгол улсын үндэсний эрх ашигын эсрэг үйлдвэржүүл түүхийдээ ашиглахын эсрэг ийм үзэлтэй хуулийн өөрчлөлт энэ жил улсын хурал. Тэгтэл их хурлын тамгайн газрынхан, уул уурхай яамныхан, сангийн яамныхан тийм биш юусоо бид нар тэгдүүгээд байсан. Агт яг үндсэндээ Монголын далаад аж ахуйн гэж энэс болж хаалгаа бариад байна шүү дээ. Тэгэхээр чин за боловсруулад, баяжуулад тэгж одоо ашигт малтмлын нөөц ашигласны татварыг дахин өгж явахын орон зүгээр түүхийгээр нь гаргачихвал 5% харин тэрний төлөө Монголыг түлхээд байна шүү дээ. Тэгээ энэ бол юу гэхэд Монголын үндэсний эрх ашигын эсрэг монголчууд түүхийдээ боловсруулахын эсрэгэд явуулж байгаа бодлоготой. Тэр нэг хэн нэг хүний юм мэдэхгүйгээс ийсэн алдаа гэж бодохгүй. Ер нь хуулийн төслөө санамсаргүй орж ирдэг зүйл биш. Хуулийн төслийг хүн санаатаагаар бодож за ийм юмыг ингэж хийн гэж тэгжил өргөн барьдаг шүү. Тэгэхэд манай төрд маань өөрөө ингээ хачиг суудсан байна хуулз. Ингэж монголчуудын боловсруулах баяжуулах үйлдвэрүүдийн үйл ажиллагааг зогсоож хятадын үйлдвэрүүдийг дэмжих хайтай боломж бүрдсэн юм. Монголд нэгэнт боловсруулах баяжуулах үйлдвэр үйл ажиллагаа явуулж чадахгүй болсон юм чинь түүхийд чигээр нь хятад руу гаргах хайтай дэлгэм ийхүү бүрдлээ. Монгол улс үрд хятадын түүхийд нийлүүлэгч орон хിവэр үлдэж хятадын боловсруулах баяжуулах үйлдвэрүүдэд хямдхан түүхийд нийлүүлэгч орон байх бодлогыг сангийн сайд Чимдийн Хүрэл Баатар ийхүү өрдүүлж чадлаа. Монгол улсын сангийн сайдад бүгд найрамдах хятад ард улсын коммунист нам талархлын цахилгаан утас илгээхэд хайхах зүйлгүй болох нь энэ. Уул уурхайн салбарт боловсруулах, баяжуулах үйлдвэрүүд ашигт малтмлын нөөц ашигласны албан татвар төлөхөөр хуульд нэмэлт өөрчлөлт орсон тэр цагаас хойш Монголын боловсруулах, баяжуулах үйлдвэрүүд бүхэлдээ дампуурч хятадын боловсруулах, баяжуулах үйлдвэрүүдийн түүхийд ханган нийлүүлэгч боллоо. Бүгд найрамдах хятад ард улсын засгийн газар коммунист намд баяр хүргэе. Та бүхэн яллаа. Гэхдээ хятадын засгийн газар олон улсын валютын санд талархахаас сая шударга хэрэг болно.
Харин эх орныхоо үйлдвэрлэгчдийн эсрэг ажилласан олон улсын валютын сангийн онц сурлагдан сангийн сайд Хүрэлбаатарт тал яавин олдох болтугай. Сангийн сайд Хүрэлбаатар 2014 онд сөрөг хүчний гишүүн байхдаа төсвийн алдагдлыг ард түмний халааснаас нөхдөггүй юм. Дэлхийд ийм тохиолдол байхгүй гэж цэцэрхэж байсныг одоо сануулъя. Эдийн засгийн хямралт ард дэргэдийн амьдрал муу агуйд бол татвар нэмжээж энэ эдийн засгийн хямралаас гардаг бодлого дэлхийн аль ч улсад байхгүй. Татвар төлнө гэдэг чинь ард дэргэдийн карманаас авч байгаа мөнгөний авнаа л гэсэн. Үе таалгаа хааж байгаа аж ахуйн нэгжүүдийн тоо аж ахуйн нэгжүүдээс авах татвараа нэмэгдүүлнэ л гэсэн. Харин 2019 онд ирэх баригч тэр дундаа сангийн сайд болсныхаа дараа олон улсын валютын сантай хамтарч нийгмийн даатгалын сангийн 174 тэрбум төгрөгийг ирэг дээрээ төлөвлөнө гэж энэхүү мэдэгдсэн. Гэхдээ энэ хууль бол 2017 онд бид хэлээ 2017 онд олон улсын валютын сангийн хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх тэр цагтаа бол тохирсон юм. За тэр үед бол нийгмийн даатгалын сан бол алдагдaltaй. Одоо ч гэсэн алдагдaltaй байгаа шүү дээ. 2020 оны нэгдсэн төсөв дотор эрүүл мэндийн нийгмийн даатгалын сан бол 605 тэрбум төгрөгийн алдагдaltaй байхаар оруулж ирж батлагдсан байж байгаа. Тэгэхээр алдагдaltaй сан байгаа учраас олон улсын валютын сантай хамтарсан хөтөлбөрийг тохирч явах үед ингэж тохирсон юм байна. Энэ нийгмийн даатгалын шимтгэлийн 2% гэдэг бол үндсэндээ 174.2 тэрбум төгрөгөөр энэ нийгмийн даатгалын сан нэмэгдэж байгаа. Энэ хэмжээгээр алдагдaltaй болж 2019 онд Монгол ардын нам ашигт малтмлын нөөц ашигласны татварыг нэмснээр алдны татвар 2.5% байснаа 5% болон нэмэгдсэн. Татварын энэ тавгүй бодлогоос болж Монгол банкнд тушаах алдны нөөц эрс багассан харагдаж байна. 2012-оос 2014 оны хооронд ашигт малтмлын нөөц ашигласны татвар 5% байсныг ардчилсан нам засгийн эрхийг барих хугацаанд 2014 оноос 2.5% болгон бууруулав. Харин татварыг бууруулснаас үүдээд 2014 онд Монгол банкнд 12.8 тонн, 2015 онд 15.1 тонн, 2016 онд 18.3 тонн, 2017 онд 20 тонн, 2018 онд бүр өсөж 21.9 тонн алтыг тушаасан байна. Энэ бол ардчилсан нам төр барьж байхдаа алтны ашигт малтмлын нөөц ашигласны татварыг 2.5%-аар буулгасны бодит дүн. Харин 2019 онд Монгол ардын нам ашигт малтмлын нөөц ашигласны татварыг нэмж алтны татвар 5% хүрснээр 15.2 тонн болон буурсныг Монгол банкнаас гаргасан графикаас харж байна. Тэгэхээр манай улсын валютын нөөц алтаар баталгааждаг. Ээж буй энэ 2020 онд валютын нөөц байхгүй. Долларын ханшны өсөлттэй алтны тушаалд тэг заасан онтой бид нүүр тулах нэ. Тэгэхээр улсын их хурал 2018 онд хууль гаргаад зандаа хүүгийн инх болд ардчилсан намын даргаасан. Монгол банкнд тушаасан 2.5% алтны амнат буюу ориалтыг 5 болгож өсгөөгүй бол магадгүй энэ 21.8-аас илүү тушаагдаад би одоо зүгээр зөрүүг нь хэлж штэ 7 тонн гараа явчих байсан болов. Тэгэхээр 2.5%-аар нэмснээрээ 73 тэрбум төгрөгийн татвар нэмж аавна гэж тооцсон байна. 21.12-оос 2.5-ыг нэмэхээр гэтэл 73 тэрбум төгрөгийн татвар авахын оронд 893.8 тэрбум төгрөгийн алт бодит хэмжээгээр алга болсон. Зүгээр ууршаад байхгүй. Одоо энийг хинээс нэхэх үү гэдэг асуулт гарч ирж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга ерөнхий сайд хүрэлцүүхнээр Монголоо эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Үйлдвэрлэгч орн болгож бүтээгдэхүүнээ 3 дахь орн руу экспортлох бодлого барьж ашигт малтмлын түүхий эдийн ханган нийлүүлэгч бааз байхаас зайлсхийж байгаа. 1990 оноос хойш 30 жилийн дараа төрөөс баримтулж буй бодлого гэхэд хэлцдэхгүй. Хүрэлцүүхийн засгийн газрын нэрийн хуудас болж мэдхээр байгаа Дорногов аймгийн Алтан ширээ сумд баригдахаар дэд бүтсэн дууссан. Газрын тос боловсруулах үйлдвэрт энэ гажиг татвар нь гайдэрхэн мэдээжээ. Зөвхөн энэ газрын тосны үйлдвэрийн төлөө бүгд найрамдах нэтэг улсаас 1 тэрбум 236 сая Америк долларыг 20 жилийн хугацаатай жилийн 175% хүүтэйгээр зүгээр биш зээж авсан түүхтэй.
4 жилийн өмнөх амлалтаасаа буцгалсан Монгол Ардын намын энэ хачин жигтэй үйлдэл юунаас алав? 100 жилийн настай энэ нам яагаад ингэж ядруухан монголчуудаа татварын дарамт үзүүлэн дэрлэх болов? Амлснараа тэд монгол хүний өрхийн орлогыг нэмээгүй ч шүү дээ. Ингэхэд цаад эзэн нь хин юм бэ? Цаад эзэн нь олон улсын валютын сан. 2016 оны улсын их хурлын сонгуулиар Монгол Ардын нам үнэмлэхүй ялалт байгуулж 65 суудал авсан хэрнээ эдийн засгийн цогц бодлого явуулах чадамжгүй гэдгээ нотолж 2017 оны 5 дугаар сарын 24-ний өдөр олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрт хамрагдсан юм. Энэ юу гэсэн үг вэ? Довчхоноор хэлбэл Монгол улсын эдийн засгийн бодлогыг олон улсын валютын санд шилжүүлээд тэдний юу хий гэснийг нь өчиггүй биелүүлж оронд нь хүү багтай зээл авнаа л гэсэн үг. Сонгогч олон түмнээс сонгогдоо сууж байгаа 76 хүнд сууж байгаа. Содном зундын Эрдэнэ улсын их хурлын гишүүн ардчилсан намын дарга. Сонгогч олон түмнээс сонгогдоо сууж байгаа 76 хүнд сууж байгаа. Парламентын засаглалтаа ус. Гэтэл өнөөдөр олон улсын валютын сан гэдэг нэг мөнгөтэй улсуудын байгуулсан нэг олон улсын санхүүгийн байгууллагын одоо дохиод заавраар хөдөлж яадаг энэ байдлаа хэзээ болох юм бэ? Нэртэйгээр нь Монгол төрийн тамгыг олон улсын валютын сангийнх нь даргад шилжүүлээд өгчөөч амар шүү дээ. Сангийн сайдын ярьж байгаагаар бол олон улсын валютын сангийн зөвлөснөр тэгвэл одоо олон улсын валютын сан Монгол улсыг бүгд нь л одоо хариуцаад удирдаал явчих л та. Олон улсын валютын сан Монгол улсыг тэр чигээр нь одоо аваад явгал да тэгвэл. Тэгээд олон улсын валютын сан бичээд л өг бид тэр үгээр нь ёслоод л явъя. Засгийн газар толгоогоо ажилуулахын оронд олон улсын валютын сан хэмээх гадны байгууллагаар доогоо бодуулж дарихаа бариулаад тэдний дохио заавраар ажиллаж байгаа. Үүнийхээ хариуд олон улсын валютын сан болон олон улсын банк санхүүгийн байгууллага донор орнуудаас 5.5 тэрбум Америк доллар зээлэх эрхтэй болсон юм. Ингээд өр, нэмэх нь өр, тэнцүү өр гэсэн бодлогыг хэрэгжүүлсэн түүх эндээс эхэлнэ. Нөгөө 2016 онд амлаж байсан өрийн дарамтыг бууруулна гэсэн бодлогоо бүгд мартжээ. Монголын эдийн засгийн тусгаар тогтнолыг олон улсын валютын сангийн мэдэлд бүрэн өгөөд төсвийн алдагдлыг ард түмний халааснаас нөхөөд баяжуулах боловсруулах үйлдвэрүүдийг хаагаад ажилгүйчүүлэлтийн тоог нэмж өрхийн орлогыг үгүй болгож өгөөд дээрээс нь алтны татварыг 2.5%-аар нэмж 5% түргсээр Монгол банкнд тушаах байсан алтны нийлүүлэлтийг дутааж ипотекийн зээлийг зогсоосноор импортын автомашины худалдан авалтыг хөөргөдөж бас дээрээс нь олон улсын валютын сангаас 5.5 тэрбум долларын өрөнд Монгол улсыг унгаж байна. 5.5 тэрбум доллар бол зүгээр өгч байгаа мөнгө биш. Хүү багтайж энэ бол зээл. Энэ бол өр. Арчилсан намныг 31 гишүүнтэйгээр их хурлаа эхлүүлээд хамтарсан засгийн газар Монгол Ардын явсалтнуудаа байгуулаа явсан. Тогтмол түүхий эдийн улс манай улсын эдийн засаг экспортын 90% түүхий боловсруулаагүй байгалийн байлаг байгаа шүү дээ. Тэгээ энэ үед бол хоёр сонголт байсан. Нэгдүгürt валютын сангийн хөтөлбөрт хамрагдаж дутж байгаа валют тэрбум доллар оруулж ирж ханшаа доктортой байлгаад одоо тэрүүгээрээ бүтээн байгуулалт хийх. Хоёр дахь нь бол тэр үед яагаад ороогүй гэж асуугаад байна шүү дээ. Яагаад ороогүй гэвэл валютын сангийн доллар болгон араасаа заавал биелүүлэх шаардлагатай зүгээрээд байгаа. Тэр шаардлага нь арчилсан намынхын таалагдаагүй учраас ороогүй. Тэрний оронд дэлхийн бусад альсуудын нэгэн адил дэлхийн санхүүгийн зах зээлээс мөнгө зээлсэн. Тэрийг бонд гэж нэрлэдэг. Чингис бонд, Самура бонд ингээд янз бүрийн нэртэй байгаад шүү дээ. Нийт дүнгээрээ 4 жилдээ нэг 2 орчим тэрбум доллар зээлсэн. Энэ бондоор юу хийсэн бэ гэхээр 3,000 км засмал зам, 80,000 орон сууцны дид үтц. Орон сууцыг бол Чингис бондоор бариагүй шүү дээ. Дид үтцийг барьчихаар хувийн компаниуд орон сууц бариад ингээд төлөгдөд явж байгаа. Түүхийн эдийн үн өсөж байгаа буюу экспорт сайн байхад валютын сангаас тусламж гуйх ямар ч шаардлага байхгүй. 2012-оос 2020 онд ээлжлэн төр барьсан ардчилсан нам болон Монгол Ардын намын хийсэн ажлуудыг
дараах байдлаар томилж болно. Экспортын түүхийн эдийн үн унаж эдийн засгийн даагүй орчин бүрдэв. Экспортын түүхийн эдийн үн өсч эдийн засгийн аятай боломж бүрдэв. Олон улсын зах зээлээс бонд босгов. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт оров. Чингис бонд 1.5 тэрбум Америк доллар. Самурай бонд 290 сая Америк доллар. Нийт 2 тэрбум орчим Америк доллар. 5.5 тэрбум Америк долларын зээл. Хийсэн ажлууд 3,000 км зам тавив. 80,000 айлын орон сууцны дэд бүтцийг хийв. Хийсэн ажлууд Америк долларын үнийг хөөрөгдөв. Ипотекийн зээлийг зогсоов. 9 төрлийн татвар нэмэв. Саарл жагсаалтад оров. 2 сарын дотор 700 сая Америк доллараар интервенц хийв. Ашигт малтмалын нөөц ашигласны татварыг нэмэв. Боловсруулах баяжуулах 39 үйлдвэр дампуурав. Монгол банкнд нийлүүлэх алт ганцхан сарын дотор 6.7 тонноор дутав. Улаанбаатараас Дархан хүртэлх 214 км замыг хуулав. Төсвийн алдагдал 4 жилийн хугацаанд 9 их наядад хүрв. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг улсын хурлын гишүүд хоослож эрүүгийн хэрэгт холбогдов. Капитал банк дампуурав. Нийгмийн даатгал эрүүл мэндийн сангийн 240 тэрбум төгрөг Капитал банктай хамт алгуулав. Засгийн газрын гадаад өр 4.8 тэрбум Америк доллар. Засгийн газрын гадаад өр 725 тэрбум Америк доллар. Хэвлсэн мөнгөний хэмжээ 4 их 80 төгрөг. Хэвлсэн мөнгөний хэмжээ 12 их 80 төгрөг. Монгол улсын нийт гадаад өрийн хэмжээ өнөөдрийн байдлаар 29 тэрбум Америк долларт хүрчээ. Үүний 7.2 тэрбум Америк доллар нь засгийн газрын өр. Уг нь 2012-оос 2016 оны хооронд засгийн эрхийг барьж байсан ардчилсан намын үед Монгол улсын засгийн газрын өр 4.8 тэрбум Америк доллар байлаа. Гэвч Монгол ардын нам 2016 онд засгийн эрхийг авч бүрэн эрхээ хэрэгжүүлэх хугацаанд засгийн газрын өрийг 2.4 тэрбум Америк доллараар нэмжээ. Одоо засгийн газрын байга өрөө 7.2 тэрбум Америк доллар. Гэтэл сангийн сайд Хүрлбаатар 7.4 их 80 төгрөгийн өр төлсөн гэж ярих нь сонио. Монгол улсын эдийн засгийн 80 гаруй хувь нь уул уурхайн эдийн засгийн экспорт төр тогтдог. Тэгвэл Монгол ардын нам төр барьсан 2016-аас 2020 оны хооронд дэлхийн зах зээл дээр экспортын түүхийн эдийн үн тасралтгүй өссөн таатай он жилүүд байлаа. Экспортын зэсийн баяжмал, нүүрс, газрын тос, төмрийн хүдэр, алтны үн тогтмол өссөн эдийн засгийн таатай үе тохиолжээ. Экспортын түүхийн эдийн үн өснө гэдэг манай улсад орж ирэх валют нэмэгдэж байна гэсэн үг. Валютын нийлүүлэлт нэмэгдэхээр ханш өсөх ёсгүй. Тэгвэл 2016 оны 10 дугаар сараас гинэт валютын ханш огцом хурдтай өссөөр 2020 онтой золгосныг Монгол банкнаас гаргасан энэ графикаас харж болно. Зөв зүгээр байсан Америк долларын ханшийг гинэт хөөрөгдсөн нь орон нутгийн сонгуульд ялах гэж тухайн үеийн сангийн сайд Монгол банкны ерөнхийлөгч нарын улс төрчсөн мэдээлэлээс үүдэлтэй билээ. Долларын ханшны огцом өсөлтийг хязгаарлаж чадаагүй дэ бандсан Монгол ардын нам олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрт орсон. Харин 2019 оны 10 дугаар сарын 18-ны өдөр саарл жагсаалтад орсноос хойш Америк долларын ханшны өсөлтийг бүрж дийлхээ болов. 2 сарын хугацаанд 700 сая Америк долларын интервенц хийсэн ч долларын ханшийг барьж чадахгүй үнэтэйгээ одоо Монгол ардын нам эвлэрч байх шиг байна. Монгол ардын нам 2016 оны сонгуулийн мөрийн хөтөлбөртөө иргэдээ ядуурлаас аварч, эдийн засгаа хямралаас гаргаж, эх орноо өрнөөс салгана гэсэн амлалт яалаа. Харин ч бүр нэмээд олон улсын валютын сангаас 5.5 тэрбум Америк долларын зээл авч, хариуд нь эдийн засгийн тусгаар тогтнолоо найр тавьж өгсний гайг өнөө цагийн ардын намынхан өөрөх учиртай. Гэтэл ардын намынхан биш, ард түмэн тэр гайг нь өөрч өрийг нь төлөх болцоход байна. Манай улс олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрт 2017 онд орсноор өнөөдрийг хүртэл ямар үр тавьсныг одоо харцгаая. Одоогор манай улс валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд олон улсын банк санхүүгийн байгууллага болон донор орнуудаас 2017 онд 728 сая Америк доллар, 2018 онд 300 орчим сая Америк доллар, Хятадын ардын банкнаас 15 тэрбум юан буюу 2 тэрбум орчим Америк долларын своп хилцэл байгуулсныг 2017 оны 7 дугаар сарын 6-ны өдөр дахин 3 жилээр сунгасан байдаг. Мөн 2018 онд валютын сангаас 217,33 сая Америк долларыг авчээ. 2017-оос 2019 оны хооронд нийт 1 тэрбум орчим Америк доллар
Хэрэв 2020 оны 8 дугаар сард Хятадын Ардын банкны swap сонгуул нийт 2.7 тэрбум долларын өртөө үлднэ гэсэн үг. Дээрээс нэмээд цаарлж ихсаалтад орсноор 2019 оныг үдсэн. Үүнийг амжилт гэх үү, алдагдал гэх үү? Ардын намын гагаар Монгол Улс валютын сангийн өргөдөгсөн санхүүжилтийн хөтөлбөрт дагаар орохдоо нийт 6 шатны үнэлгээ хийлгэж байж мөнгө зээлэх хэрэгтэй болсон. Харин одоо 2020 оны эхний улиралд 6 дахь үнэлгээ хийгдэж дуусаад дахиад мөнгө зээлэх учиртай. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга он солигдох мөчид олон нийтэд хандан мэндчилгээ дэвшүүлэхдээ өчигдөргүй өнөөдргүй маргааш гэж үгүй билээ. Туурга тусгаар Монгол Улсын хөгжил дэвшлийн төлөө залуу насаа зориулсан Ахмад буурлуудаа өрийн дарамтнаас салах зорилгоор алдагдсан байсан салхитын мөнгөний ордоо эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах замаар тэтгэврийн зээлийг нэг удаа тэглэх тухай үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд санал нэгдэн шийдвэр гаргасныг он солигдох энэхэн торгон мөчөд Ахмадуу та бүхэндээ дуулгаж байгаадаа баяртай байна. Ерөнхийлөгчийн энэ мэндчилгээ Монголын ард түмэнд тэр дундаа Ахмадуудад шинэ оны маш том бэлэг болж чадсан юм. 2019 оны 12 дугаар сарын 18-ны өдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдаж ерөнхий сайд хүрэлц өгөхөд иймэрхүү тэтгэврийн зээлийг нэг удаа тэглэх үүрэг өгсөн бөгөөд тэтгэврийн өрийг тэглэхэд шаардлагадах мөнгө нь 746 тэрбум төгрөг. Үүнийг салхитын мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэд оруулах замаар тэтгэврийн зээлийг тэглэхээр тооцоо судалгааг нь аль хэдийнэ хийжээ. Гэвч үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн энэ шийдвэр неолибералистуудын уурыг хүргэжээ. Тэдний төлөөлөл болсон зарим эдийн засагчид Монгол улсыг дампууруулах нь инфляц өсгөх нь хэмээн энэд гарч ирэв. Одоо ерөнхий сайд гарч яаж тэглэх тухайгаа ярих ёстой юм. Тэглэхэд байгаа мөнгө нь 746 тэрбум төгрөг. 746. Саарлж жагсаалтанд орсноос хойш 700 сая долларын интервент хийсэн. Интервент хийн гэдэг нь валютын аншаа 2700 дээр барихын тулд 700 сая доллар гаргаж зарчлаа Монгол банк. Тэр доллар одоо буцаж ирэхгүй ингээ баяртай. Зүгээр зарлага болцсон. Ханш 2000 руу буцаад орсон уу? Ороогүй. Тэгэхээр энэ бол өргүү зардал байгаа. Тэгэхээр тэтгэврийн зээлийг 2 дахин тэгэлж болох мөнгийг Монгол банк зүгээр л алга болгоцсон гэдэг. Би Монгол ардын намын одоо ялангуяа тэр Хүрэлбаатар энтрийг яриад байгаа хгүй. Дэмжгийн болор санхүүж эдийн засагч, инженер, геостер реал политик судлаач. Би Монгол ардын намын одоо ялангуяа тэр Хүрэлбаатар энтрийг яриад байгаа хгүй. 5.8 нь бол их 80 төгрөгөөр юм төлөлөө гэд. Тэр чинь Монголын ард түмнээс Монголын ард түмний амьдралаас татвар гэдэг юмар бол шулж авсан мөнгөнүүдээр Америк доллар буцаагаад тэднэрт хүүгийн төлж байгаа байхгүй гол нь ойлгож байна. Монголд хэрэгжсэн Моргентаугийн төлөвлөгөө. Гардан гүйцэтгэгч нь олон улсын валютын сан. Олон улсын валютын сангийн зүгээс Монгол улсыг заарлж ихсаалтад оруулсны дараа арилжааны дөрвөн банкыг дампууруулах шаардлагыг эрх баригчдад тавьжээ. Манай улсын хамгийн том дөрвөн банк дампуурвал Монголын эдийн засаг дахиж мөдөдөөс ихэхгүй шоконд орно. Энэ аврал уу? Эсвэл эдийн засгийг нэгмүсэн алах төлөвлөгөө юу? Монголын эрх баригчдад үгүй гэж хэлэх зориг бий болов уу? Олон улсын валютын сангийн хөтөлбөр хэрэгжихээр ямар нэгэн банк заавал дампуурдаг нь ямар учиртай юм болоо? Олон улсын валютын сангийн гишүүн болсон 1991 оноос хойш Монгол улс 20 банка дампууруулсан биш билүү? Хэрэв олон улсын валютын сан банкны системийн шинжилэл нэрийдлэр арилжааны банкудаас дампууруулах банкуудын нэрсийг гаргаж Монголын эрх баригчдад хүргүүлсэн бол арай л даварсан үйлдэл болно. Гэхдээ эдийн засгийн тусгаар тогтнолоо өөрсдөө дур мэдэн валютын санд шилжүүлчихсэн манай улс тэдний бодлогоос тэрсэлж чадахгүй. Учир нь 30 жилийн хугацаанд 6 удаа валютын санд дагаар орсон манай улс энэ дэлхий дээрх валютын сангийн хамгийн шилдэгч сурагч нь болсон. Манай улс 1991 оноос хойш олон улсын валютын сангийн хөтөлбөрт 6 удаа хамрагдах хугацаанд 20 банк дампууруулсан байна. Одоо хамтдаа нэг хүснэгт харъя. 1993 оны 6 дугаар сарын 25-наас 2006 оны хооронд бүтцийн өөрчлөлтийг эрчимжүүлэх хөтөлбөр 1 гэж хэрэгжсэн. 1994 онд Invest банк, 1995 онд Их зам банк, 1996 онд Сэлэнг банк,
Дүүаз банк, Монгол хоршоо банк, Ардын банк, даатгал банкуд тус дампуурчээ. Харин 1997 оны 7 дугаар сараас 2010 оны 1 дугаар сар хүртэл олон улсын валютын сангийн бүтцийн өөрчлөлтийг эрчимжүүлэх хоёр хөтөлбөр хэрэгжүүлв. Хөтөлбөр хэрэгжих хооронд дампуурсан банкуудыг дурдвал 1998 онд Эдийн Тэнгэр банк, Монгол бизнес банк, 1999 онд Баянбогд банк, Азийн хөрөнгө оруулалтын банк, Сэргийн босголтын банкыг Голомт банкнд нэгтгэв. Хотч банк, Экспорт импорт банкуд тус дампуурсан түүхтэй. 2009 оны 4 дугаар сарын 1-ээс 2010 оны 10 дугаар сарын 2-ны хүртэл хэрэгжсэн стенд бай хөтөлбөр буюу богино хугацааны хөтөлбөрт нэгдснээр 2009 онд Анод банк, Зоос банк, 2010 онд Монгол шуудан банк, сая үйлрэн оцсон 2019 онд Капитал банк дампуурсан. Харин саарл жигсаалтаас гарыг ивэл дахин 4 банкыг дампууруулахыг валютын сангаас тулгаж буй. Моргентаугийн төлөвлөгөөний нэг хэсэг болох боловсруулах, баяжуулах үйлдвэрүүдээс ашигт малтмалын нэмэгдсэн өртгийн татварыг давхардуулан авахар болж 39 үйлдвэрийг 2019 оны өмнөхөн дампууруулсан. Одоогоор Моргентаугийн төлөвлөгөө олон улсын валютын сангаар дамжин сангийн сайд Хүрлбаатарын гараар хэрэгжиж байна. Төлөвлөгөө хэрэгжсэн. Монгол ядуурсаар. Арилжааны хэдэн банк өөрийн хөрөнгөө нэмэгдүүлсэн 500 тэрбум төгрөг. Их усүрэн тодорхойгүй гэгдэх энэ л 500 тэрбум төгрөгнөөс болж Монгол улс саарл жагсаалтанд орсон. Тэгвэл манай улсын тэргүүлэх салбар нь уул уурхай. Байгалийн баялгаараа бид дэлхийд гайхагддаг улс биш үлээ. 5.4 тэрбум тонны нүүрсний нөөцтөгөөс 5.4 тэрбум коксжих нүүрс, харамгтай 38,438 кг алт, 347,000 тонн зэстэй. Цагаан сувраг 11,127 кг алт, 1,611,000 тонн зэс, 66,168 тонн молибден агуулсан. Эрдэнэт 5.7 сая тонн зэс, 227,400 тонн молибден агуулсан 1.4 тэрбум тонн үйлдвэрлэлийн нөөцтэй бол асгат 3.4 тонн мөнгөний нөөцтэй гэж байгаа. Харин оюу толгоон батлагдсан нөөцийг бусад ордуудтай харьцуулах юм бол зэсийн нөөц 45 сая тонн. Энэ нь 6 эрдэнэттэй тэнцэх. Алтны нөөц нь 1,838,000 тонн бол энэ нь 46 борогоудтай тэнцэв. Мөнгөний нөөц нь 10,000 тонн. Энэ нь 3 асгаттай тэнцэх хэмжээний орд газруудтай баян орон билээ. Гэвч 500 тэрбум төгрөгийн их усүрийг тайлбарлаж чадаагийн улмаас саарл жагсаалтад орлоо. Улмаар дахиад хар жагсаалтад орохч эрсдэлтэй. Хэмжээгүй баялагтай орныг эдийн засгаар нь зөвлөж байгаад хэдхэн төгрөгөөр өргөтөн унгаах үнэхээр мэрэгэн бодлого гэлтэй. Мэдээж валютын сан Монгол улсыг, монголчуудыг хизээж бодохгүй тодорхой. Тэд нар Монголын ард түмнийг боддог юм байхгүй байхгүй ойлгож байна уу? Ер нь олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдана гэдэг бол тийм актер хүсээд ахаар биш юм шиг байна мó. 2 жилийн өмнө Аргентин улсад Батэрдэн гишүүн бид нар очиж ирсэн. Аргентины гадаад хэргийн дэд сайд олон улсын валютын сан Дэлхийн банкны тэр заавар зөвлөмжийн цаана дандаа ашиг сонирхлын агуулга явж байдаг шүү. Ялангуяа байгалийн баялагтай орны хувьд, жижиг орны хувьд гэж бүр анхааруулan хэлж ирсэн. Монгол улс олон улсын валютын сангийн гишүүнээр 1991 оны 2 дугаар сарын 14-нд дийлсэн орсон. 1991 оны 10 дугаар сарын 4-нд 14 сая Америк доллар, 1997 оны 7 дугаар сарын 30-нд 1744 сая Америк доллар, 2001 оны 9 дугаар сарын 28-нд 1221 сая Америк доллар, 2009 оны 4 дугаар сарын 1-нд 122 сая Америк доллар тус зээлхээр хөтөлбөрүүдэд нэгдэж байсан бол 2017 оны 5 дугаар сарын 24-нд 5.5 тэрбум ам доллар зээлхээр болжээ. Валютын сангийн хөтөлбөрт нэгдүүлсэн Монгол ардын нам 2020 оны улсын нэгдсэн төсвийг 2.80 гаруй төгрөгийн алдагдaltaй баталсан нь урд өмнө үзэгдээгүй их төсвийн алдагдaltaй байсныг түүхэнд тэмдэглэв штэ. 2016 онд төсвийн алдагдал нь 1.80 төгрөг байсан бол өдгөө 2020 он хүртэлх 4 жилийн хугацаанд 4 тэрбум Америк доллар буюу 9.80 төгрөгт хүрчээ. Олон улсын валютын сангаас авах болцолтой 5.5 тэрбум доллар бол шинээр нэмэгдөхөөр дээрээс нь 4 жилийн төсвийн алдагдал 9.80 болж байна. Би бол нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэх ядарч байгаа хүмүүсийн татварыг нэмээд байхын эсрэг байна. За
ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авъя гэх юм бол валютын сангийн хөтөлбөрөөс гарах шаардлага гарах. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт хэрвээ асуудал үүсэх юм бол бидэнд олгосон энэ санхүүгийн дэмжлэгч нь өөр арилжааны зээл болж хувирдаг. Ийм маш ноцтой үр дагавартай байхгүй. Тийм учраас энэ дээр бол аль аль талаасаа манай улс төрийнхэн болоод бусад бүхий хүмүүс бол энэ дээр нэлээд анхааралтай байж шийдвэр гаргасан. Би бол засаж залруулах ёстой л гэж бодож байна. Валютын сандаа тохиролцсон ярин эхэлж хамгийн гол асуудал бид чинь тэрний дагуу нэгдсэн байхгүй юу. Нийгмийн талаас нэгдүгээр алдагдaltaй байна. Хоёрдугаарт ер нь энэ алдагдлыг бууруулах зорилгоор улсын сүсгэж байгаа ачааллаа бууруулах зорилгоор хийж байгаа юм л ажил байхгүй. Үндсэндээ энэ хориг бол Монгол улсын засгийн газраас одоо валютын сантаа хамтарч хэрэгжүүлж байгаа энэ хөтөлбөр дээр тавигдж байгаа хориг гэж шууд ойлгох. Тэгэхээр энэ хөтөлбөр зогсно гэсэн үг. Хурлаатар сайд бол сая их зөв хэлсэн. Мөнгө байгаа. Гэхдээ валютын сан өгөхгүй байгаа гэж. Одоо Монголын төр валютын сангаас асуулт асуудгаа болох хэрэгтэй. Түрүүчийн 4 жилд 12-оос 16 онд ипотекийн зээлийг валютын сан битээ өг гэдэг байсан. Зөрөөд өгсөн 80 мянган айл байртаа болсон. Одоо сар болгон 30-40 тэрбум цугладаг ийм сантаа болсон байна. Тэгэхээр юм болгон дээр битээ асуужээ, өөрийнхоороо шийдэжээ. Валютын сан та нарыг сонгоогүй шүү. 76 гишүүнийг. Монголын ард түмэн хүүхдийн мөнгө асуулах гэж байгаа энэ ард түмэн сонгосон байна. Монголд хэрэгжсэн Моргентаугийн төлөвлөгөө. Гардан гүйцэтгэгч нь олон улсын валютын сан. Дэлхийн 2 дугаар дайны дараагаар дэлхийг хэн захирах вэ? Захирвал юугаар захирах вэ гэх бодлогын өрсөлдөг эхэлсэн юм. Баялагийг зөвхөн булаан авах замаар хөгжиж эзэрхийлнэ гэх Аристотелийн үзэл хуучирч баялагийг зөвхөн шинжлэх ухаанчсан инновац болгон бүтээн байгуулах замаар авах үзэл хүчийг авсан юм. Гэхдээ дэлхийн эдийн засгийг сайтар либералчлах бодлого энэ тэргуунд тавигдлаа. Өөрөөр хэлэх юм бол неолибералистууд ханцуу шамлан ажилд орлоо. 21-р зуун бол оюун ухааны зуун. Оюун ухаантай дайт урвал үзэл хандлагыг нь өөрчил, үндэсний үзлийг нь мохоо. Дундын болон хүний бүр цаашлаад улс орны хөгжиж байх ёсгүй. Байгалийн баялагаас эхлээд газар шороо, тусгаар тогтнол хүртэл дэлхийн өмч. Бид бол дэлхийн иргэн, бидний улс гэж байхгүй. Бидний үндэстэн ч гэж байхгүй. Бидний тусгаар тогтнолч гэж байхгүй. Неолибералистууд мандтугай. 1990 оны ардчилсан хувьсгал бол коммунист дэглэмээ өөрчлөх гэсэн хувьсгал байсан юм. Гэвч коммунист дэглэм нуран унангууд хайрт неолибералистууд маань хүч төрөн орж ирлээ. Ингээд 1991 оны 2 дугаар сарын 14-ний өдөр Монгол улс арга буюу олон улсын валютын санд нэгдэн орсон юм. Мөн Дэлхийн банкны ч гишүүн орон боллоо. Хагас 100 жилийн турш бүтээн байгуулсан аж үйлдвэрүүдэд 5 жилийн дотор нуран хайж мал аж ахуйн орон боллоо. Гэхдээ Монгол улс малын түүхий эдээ дотооддоо боловсруулж өмд цамц гутал хүртэл бүтээдэг орон байсан бол малын түүхий эд чигээр нь хятад руу экспортлдог ядарсан орон болж хуйрлаа. 360 гаруй үйлдвэрүүд дампуурч 110 мянган хүн ажилгүйчүүдийн игнэнд шилжлээ. Импортын татвараа тэглэлээ. Ингэж импорт нь экспортоосоо давлаа. Манай улс 1991 оны 2 дугаар сарын 14-нд олон улсын валютын сангийн гишүүн орон болонгуудаа ердөө 9 сарын дараа 11 дугаар сард нь алт хөтөлбөрийг албан ёсоор эхлүүлж байгаагаа Бунсалмаагийн очрууд зарласан юм. Ингээд байгалийн баялгаа түүхийгээр нь хятадын аж үйлдвэрүүдэд нийлүүлэгч орон болох замаа сонголоо. Монгол улс баялагын хараал хүртэж эхэллээ. Аж үйлдвэрүүдэд устгуулсан монголчуудад зарж болох бүхнийг хайсан. Зарим газар төмөр замаа хүртэл хуулаад зарж байсан харуулсан түүх ердөө 30 жилийн өмнөх. Алт хөтөлбөрийг эхлүүлснээр газрын баялгаа өнгөчих аятай далин бүрдүүлж мал аж ахуйн түүхий эдээ экспортлоо зогсохгүй нүүрс зэс алдаа гаргаж эхэллээ. Боловсруулах баяжуулах үйлдвэрүүд байхгүй учраас түүхий эдээ асар хямдхан нийлүүлэгч орон боллоо. Дэлхийд баймгүй их газрын баялагтай 60 гаруй сая малтай манай орн өнөөдөр дэлхийн хамгийн ядуу орны тоонд багтаж ямар ч хөгжил инновац ярих боломжгүй оюуны ядуурл нэрвэгдсэн 30 жилийн түүхийг цензургүй сурвалжилга өгүүлж байгаа нэ. Энэ бол Монгол улсад бодитоор хэрэгжсэн Моргентаугийн төлөвлөгөөний үр дүн юм.
1945 онд дэлхийн 2 дугаар дайн дууссаны дараа Герман улсыг дахин хүчирхэгчхээс сэргийлж Америкийн нэгдсэн улсын сангийн сайд Хенри Моргентау аж үйлдвэрүүдийг нь нурааж зөвхөн түүхийн эдийн орон болгох гэсэн хорон төлөвлөгөө дэлхийн 2 дугаар дайнаас хойш 45 жилийн дараа Берлиний хан нурснаас 2хан жилийн дараа Монгол улсад ингэж бүрэн төгс хэрэгжсэн юм. Одоо бид ямар байна? Экологийн тэнцвэрээ алдсан. Байгалийн баялагын үр шимээ 30хан гэр бүлд алдчихсан. Эдийн засаг нь дөнгөж амьтай голтой төдий өглөөт олон улсын валютын сангийн сэхэн амьдруулах тасагт дарчилж ямар ч хөгжилгүй, инновац ярих боломжгүй, авилга дэдэгдсэн ядуу орн болон хуурчээ. Энэ бол Моргентаугийн төлөвлөгөөг Гардан хэрэгжүүлсэн олон улсын валютын сангийн гай. Зөвхөн түүхийд экспортлох үүрэгтэй улс орнууд мөнхөд ядуу байх лайл анчиг хүлээснээ мөдгөн ойлгох цаг ирнэ. Йохан Хайнрих Готлоб фон Юсти, Германы эдийн засагч. Монголд хэрэгжсэн Моргентаугийн төлөвлөгөө. Гардан гүйцэтгэгч нь олон улсын валютын сан. Монгол улс болон неолибералистуудын Аз дахь туршилтын лаборатори билээ. Тэд бидэн дээр эдийн засгийн либерал туршилт хийж, Моргентаугийн төлөвлөгөөгөө хэрэгжүүлж, өнгө төвсгөлийн үзэл санааг бүтэн 30 жил дархинд минь туршлаа. Юун түрүүнд аж үйлдвэрүүдийг нь устгаж, ард түмнийг нь ажил хийх сонирхолгүй болгов. Ажил хийж сурч боловсрох ёстой залуу үе нь алт нүүр сухаж нинжагээч нь болов. Хөдөлмөрийн насны 90 саруу залуус нь гадаад улс руу дөрвлээ. Үе үеийн засгийн газар залуусаа гадаад руу ажиллах хүч нэрийдлэр боол болгон арилж яалав. Боловсролын системийг нь ч нураалаа. Санаж байгаа бол 1990-ад оны дараагаар Орос хонгол бүрт тохиролцооны дэлгүүр хувийн ихтэй сургуулийг борооны дараах мөг шиг олноор байгуулж байсан билээ. Өнөөдөр ерөнхий боловсролын сургууль болон ихтэй сургуулиудад багшилж байгаа багш нарын дийлэнх нь боловсролын стандарт хангахгүй байгаа. Оронтой дутуу учраас тэдгээр мэдлэг боловсрол муутай багш нарыг арга буюу ажилуулж тэд залуу үед хичээл зааж байна. Тэд юу сургаж, юу үлгэрлэж байгаа нь дэндүү ойлгомжтой. Учраа мэдэхгүй өөрсдөө сайн боловсрч чадаагүй багш нараар далимдуулан шашны гаж урсгалууд боловсролын салбарт нэвтсэн. Төлөвлөгөө хууль зүйн орчныг нь сулруулж, хуулийн салбарыг нь авилга дэдүүлв. Өдгөө авилгад хамгийн их идэвхжсэн салбараар шүүх прокурор тодроод байна. 17 шүүгч авилга авч ихнээс амиа хорлож, үр хүүхэд нь Америкийн нэгдсэн улс руу оргов. Прокурорууд нь улс төрчдийн даалгавраар хүн яллаж, шоронд хийдэг болсон. Коминтерн коммунизм 2 Монголд зүүнтнүүдийг үйлдвэрлэсэн бол олон улсын валютын сан неолиберализм 2-ын бүтээгдэхүүн нь Монголын өнөө цагийн олигархууд юм. Мөнх Эрдэнэ Монгол Улсын их сургуулийн профессор, Макс Планкийн нийгмийн антропологийн хүрээлэнгийн ахлах судлаач. Эд ажиллаж нийгмээ үүрэх ёстой залуус улс төрийн дон тусаж, хэнийг ч хайрлаж хүндлэхээ болж сагс уурч байна. Тэдэнд үндэс угсаа, үндэсний үзэл, үндэсний соёл, эх түүхэн лаад шар аригнаас дор үнэлэгдэнэ. Тэдэнд өөрөмсөх, хайрлах, нандинах зүйл огтхонч байхгүй. Эрдэмтэн мэрэгдэн яг л 1990 онд бүх ном гудамжинд хөлөөрний хөглөж байсан шиг энэ улсад тоогдохоо болж оронд нь албан тушаалтны өмнө бүх ийсэн. Улс орон үндэстэн тусгаар тогтнолоо ширхэг тамхины дайтай үл бодох хүмүүс ямбатны суудалд сууж цэцэрхэж байна. Тэд цамаархаж, дүүг соёлоо илтэд оромжлонгуутааж, ардчлал нэрийн дор сагс уурсаар л. Энэ бол Монгол улсад хийсэн туршилтын үр дүн юм. Тийм ээ. Бид неолибералистуудын Аз дахь туршилтын лаборатори үлээ. Монголд аж үйлдвэрүүдийг нь устгаж төр засгийг нь хүчгүй болгосноор асрах ажилгүйд л буй болжээ. Аж үйлдвэрийн салбар 90%-аар буурав. Миний хувьд Монголын жишээгээ дэлхийн хүйтэн дайны дараа Моргентаугийн төлөвлөгөөний золиос болсон орон гэж үзнэ. Эрик Райнерт, Норвегийн эдийн засагч. Харин олон улсын валютын сан зүгээр л зээл олгоод эдийн засгийг нь өөдөн татаж өгдөг байгуулахгүй. Үгүй гэж хариулъя. Валютын сан хизээч зүгээр мөнгө өгдөггүй. Тэд доллараар өр үүсгдэг. Авсан юм чин бид заавал эргүүлж төлөх үүрэг хүлээдэг. Ардын нам уурэг тархиа ажилуулахаас амарчлан олон улсын валютын санд эдийн засгийн тусгаар тогтнолоо найр тавьж өгөөд заавар зөвлөгөөг нь дагаж хэвтсэн энэ 4 жилийн хугацаанд бид Чингис Бондоос ч илүү өртөө үлдэж байгаа юм.
Ардын нам валютын сан хоёрын нөхөрлөл энэ оны 6 сараар амар сайхандаа жаргана. Эцсийн бүлэгт монголчуудад баахан өртөө, дээрээс нь нэмээд саарл жагсаалтанд орсон эдийн засагтай үлдэж байгаа юм. Ардын нам олон улсын валютын санг урьж, саймширч, эдийн засгийн эрх чөлөөгөө атгуулсны төлөөсийг 3 сая монголчууд бид дангаараа уурна. Дахин хэлье. Энэ бол өр. Олон улсын валютын сан бол өр үйлдвэрлэгч байгууллага. Гэхдээ тэд зээлээ Америк доллараар өгч, Америк долларын өрийн сүлжээг дэлхийн нийтэд бий болгож, тухайн орны мөнгөн тэмдэгтийн ханшийг сулруулдаг дэлхийн 189 орныг хамарсан томоохон сүлжээ юм. Олон улсын валютын сан бол хувьцаат компани маягаар ажиллаж, мөөжирч буй эдийн засагт улс орнуудад очиж амь тариа залгуулдаг байгууллага. Тийм болохоор Монголд ашигтай биш, тэдэнд ашигтай хувилбар гэхээс өөр юу гэх вэ? Ер нь бол олон улсын валютын сан энтрийн одоо чинь бүр 90 оноос ихэд зээл тусламж гэдэг байна. Тэд нар чинь биднэрт бол хэрэггүй цааталтаа бол одоо чинь дандаа биднэрт ингэ толгой шаардсан алсын бодлого 2-3 нүүдлийн цаана тухайн салбарыг тухайн байгууллагыг устгах тийм үйл ажиллагаа устгах гэдгийг ойлгож чинь ард түмний төлөө байдалдаг байсан байгууллага чинь ард түмний төлөө биш хэсэг бүлэг улсуудыг Олон улсын валютын сан бол хүйтэн дайны төгсгөлөөр 1944 оны 7 дугаар сард Америк нэгдсэн улсад байгуулагджээ. Дэлхийн банкч мөн энэ өдөр байгуулагдсан байдаг нь санаанд өгөх хэрэг биш. Дэлхийн 2 дугаар дайны дараа хэн дэлхийг удирдах ямар бодлогоор иргэшээх вэ гэдэг өрсөлдөөн холбоотнуудын дунд бий болсон. Ийм зорилгоор олон улсын валютын сан болон Дэлхийн банкыг Америк нэгдсэн улс тэргүүлэн байгуулжээ. Валютын сангийн ажиллагаа ямар оронд амжилттай хэрэгждэг вэ гэвэл өнгө төвсгөлийн онлоор тархиа сайдар угаалгасан оронд түлхүү хэрэгжинэ. 30 жил өнгө төвсгөлийн онлоор тархиндаа мэдээ алдуулах тариа шахуулсан манай улсад валютын сан болон Дэлхийн банк ноёрхохгүй юм бол өөр ямар сан, ямар банк ноёрхох вэлээ? Тэдэд сэхэнд орсон Монголын эдийн засгийг сэргэн амьдруулах биш, амьд төдий торгоож эмнэлгийн орон дээр хэвтрүүлсээр байна. Тэд ингэж л долларын хараад өрийн хараат улсыг бүтээдэг. 1991 оноос хойш 6 удаа валютын сангийн хөтөлбөрт орсон Монгол улсын эдийн засаг сэргэхгүй. 4-5 жилийн циклтэйгээр эдийн засаг нь сулдан унаж, эргээд валютын сан дээрээ тусламж гуйж очдог орон болон хувирчээ. Нэг сонирхолтой зүйл бол тухайн орон байгалийн асар их баялагтай бол бүрч ирээдүгий болдог. Олон улсын төвшөнд эдийн засгийн нэр хүндээ барж төгсгөлдөө Уймэн самуунаар төгсөхгүй. Манай улсын ард түмэн банкны болон мөнгөний систем яаж ажилладгийг мэддэггүй нь сайн хэрэг. Хэрв мэддэг байсан бол маргааш өглөө болохоос өмнө хувьсгал гарах байлаа. Henry Ford. Олон улсын валютын сан эдийн засгийг нь хараандаа авсан улс орнууд хэрэгснийг одоо үзүүлье. 1980 онд Сомалийн улсад 150 сая Америк доллар өгсөн. Үр дүнд нь иргэний дайн дэгдэв. 1982 онд Судан улс эдийн засгийн бүтцийн шинжилэл явуулахын тулд 260 сая Америк доллар авчээ. Шинжлэлийн үр дүн нь мухардалд хүргэж, олон сая долларын өрөө ямар нэгэн аргаар төлөх ёстой болсон. Улс орны эдийн засгийн суурилн улс төрийн хямралд хүргэсэн. 1980-ад оны ихэр Мексик улс Бекрийн төлөвлөгөө нэртэй эдийн засгийг аврах төлөвлөгөө боловсруулж байсан бөгөөд олон улсын валютын сан дээлсэх хүсэлт гарган 3.4 тэрбум Америк долларын тусламж авав. Үүний үр дүнд Мексикийн хөдөө аж ахуй бүхэлдээ дампуурчээ. 1994 онд Украин улс анхудаа 369 сая Америк долларын тусламжийг валютын сангаас гуйв. Тэд одоо ч олон улсын валютын сангийн мөнгийг ашиглаж байна. Үүнийхээ үр дүнд татвараа нэмж, орон сууцны үнэ нь өсөж, стратегийн хувьд ашигтай объектуудыг нь хувьчиллаа. Гэвч үр дүн нь байсангүй. Монголд хэрэгжсэн Моргентаугийн төлөвлөгөө. Гардан гүйцэтгэгч нь олон улсын валютын сан. Гадны тусламж зөвлөгөөнөөр тарих угааж, дөрвөн бус байгууллагуудыг төсөл бичүүлэн уралдуулж, санхүүжилт олгодог технологи манай улсад суурьшаад удлаа. Өрнийн улс төрийн онолол зөв, англи хэлтэй бол тэд гайхамшигтай, үндэсний соёл зан заншил, их хэл, газар нутгийн хэл хязгаараа үгүйсгэн шоолж, удаан дормжлох үзэгдэл сүүлийн 30 жилд дамжирсан. Үүний үр дүнд бид гадныхныг дуурайсан сармагчин лугаа болж, үзэл бодлоо илэрхийлэх нэрийдлэр толхилцож, эв зүгээ олохоо болов. Монгол хүндээ идэхээ болсны үр дүнгээр
гадны байгууллагууд бидний өмнөөс шийдвэр гаргах боллоо. Иргэдийн үзэл бодол уурах тархинд нөлөөлдөг нөлөөлөл дамжуулагч нь төрийн бус байгууллагууд юм. Өнөөдөр Монгол улсад 2017 оны байдлаар 18,325 төрийн бус байгууллагууд байна. Үүнээс 80% нь олон улсын байгууллагуудаас санхүүжилтээ авдаг. Төрийн бус байгууллага гэсэн халгавчаар улс төр бизнесийн үйл ажиллагаа явуулсаар ирсэн. Монголчуудад юу ч таалагддаггүй. Хоорондоо эвсэн нэгдэж чаддгүй гол шалтгаан бол эдгээр төрийн бус байгууллагууд юм. За та бүхэн нэг тоон өсөлтийг харуулъя. 1997 онд анх Баттөмрийн энх баяр 2016-аас 2018 онд хууль зүйн дотоод хэргийн дэд сайдаар ажиллаж байсан. За та бүхэн нэг тоон өсөлтийг харуулъя. 1997 онд анх төрийн бусын хуулийг баталж байх үед манай бас 1000 гаруй төрийн бус байгууллагууд байсан бол энэ тоо давтамжтайгаар өсөж ирсэн. Одоогийн хамгийн сүүлийн байдлаар 18,325 төрийн бус байгууллага үйл ажиллагаа явуулж байна. 80% нь одоо олон улсын байгууллагаас санхүүжиж байгаа нь одоо манай улсын үндэсний аюулгүй байдалд бас бэрхшээл учруулж байгаа. Төр нь өөрөө халахвч байдалтай тийм төрийн бус байгууллагуудыг бий болгож тэнд гэрээ хийх байдлаар мөнгө угаах хэлбэрийн үзэгдлүүд бас гарч ирж байна. За нөгөө талаасаа төрийн бус байгууллагуудын халахвчаар одоо бас бусад хууль бус гэмтэргийн шинжтэй үйл ажиллагаануудыг явуулж байгаа асуудлууд байна. Төрсөн эцэг эхийн үгийг үл тоохатлаа. Халтар гултар орчуулгатай онолыг толгой дохин гүйцэлдүүлэх Монгол хүн олширлоо. Монголчууд өөр зураа эвнэгдэлгүй бол ямар он жилүүдийг туулдгийг бидний туулж өнгөрөөсөн түүх гашуун сургамжаа үлдээсэн юм. Дэлхийн талыг эзэгнэн оршиж байсан Чингис хааны байгуулсан их Монгол улсыг задрахад хүргэсэн 1368-аас 1634 оны хооронд Монгол улсын хаан ширээний төлөөх тэмцэлд нийт 23 хаан тэмцэлдэж цусаа урсгаж улс гүрний эвдэн сүйтгэснийг түүхэнд баг хаадын үе хэмээн тэмдэглэсэн байдаг. Эдгээр он жилүүдэд ард түмэн гал усны гашуун зовлонд нэрвэгдэж, соёл гэгэрлийг умартаж, тэрч бүхэл тусгаар тогтнолоо алдан гадны улсын иргэшээлд орж байсан нь түүхийн үнэн билээ. Тэгвэл социализм нуран унсан 1990 оноос хойших өнөөдрийг хүрсэн 30 жилийн хугацаанд Монгол улсад 14 засгийн газар байгуулагдсанаас хугацаагаа дуусгаж чадаагүй 12 засгийн газар бий. Монгол улсын засгийн газрын дундаж наслалт нь 2 жил гэж тооцож болно. Энэ хооронд монголчуудын эвнэгдэл үгүй болж эдийн засаг нь сэхэн амьдралах тасагт шилжиж уул уурхайн түүхийд экспортлогч орн болж хувирсан. Энэ бол Монгол улсад төрийн эрхийг цусаасгаруулж хүч хэрэглэхгүйгээр уураг тархинд нь аажмаар нөлөөлж засгийн эрхийг авах өнгө төвсгөлийн технологи хэрэгжсэний нотолгоо юм. Бидний уураг тархийг гаднаас удирдах бид хэдийнэ тоглоомын улс болон хувирчээ. Тоглоом хизээч өөрчлөгдөхгүй. Гарцгүй тоглогч солигддог гэдэг үг үнэн болж байна. Өнгөт хувьсгалын онолоор 30 жилийн турш тархиа нөдүүлсэн миний эх орон өнгөт хувьсгалын эх орон билээ. Өнгөт хувьсгалыг хүзүүндээ өнгийн тууз зүүж өвчгнөх төдийх нөрөнд дүгнэж болохгүй юм. Та бүхэн бодоод үзэлдээ. Монголчуудад өнөөдөр таалагддаг юм гэж байна уу? Байхгүй. Ямар ч сайн хүн байсан, ямар ч сайхан үйл хэрэг бүтээсэн, хэмбугайч байлаа, юу ч байсан, огтхонч таалагдахгүй эсэргүүцэн доромжилдог. Олон нийтийн сошиал сүлжээнд үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөгөө хэтрүүлэн хэрэглэлж, муулж, мушгиж, доромжлон гутааж эсэргүүцсээр улам бүр төгөлдрөшсөөр л байна. Үүнийг л өнгөт хувьсгалын өр нөлөө гэж үзнэ. Өнгөт хувьсгал гэж хүчүүл хэрэглэн төрийн эрхийг авах энэ үзлийн онол арга зүйг боловсруулан тунхагласан Харвардын их сургуулийн профессор Жин Шарп аливаа улс орны иргэдэд нийтлэг байдаг зөрүүд зан дээр нь суурилсан төрийн эрхийг авах арга зүй юм гэснэ нь бий. Үүнийг хэрэгжүүлэх технологи нь төрийн бус байгууллагуудыг олон орнд бий болгож төсөл бичүүлж санхүүжилт өгөх, салбар бүрт мэрэгжил бүрт, үйлс бүрт тохирсон хөдөлгөөн, бүлэглэл үүсгэж ард түмнийг хоорондоо нэгдэн нийлхээс нь татгалзуулах явдал юм. Аймаг сумаараа анги хамт олноороо гэд байж болох бүхэл хэлбэрээр жижиг нэгдэл бий болгоод үндэсний соёл уламжлалаасаа ичиж, үндэсний бэлгэлээ үл оошоож зөвхөн өрнийн соёл боловсруулыг шүтэх, гадаадаас ирсэн англи хэлтэй хүн болгоныг хөөргөн магтаж шүтэх үзлийг хэвлэл мэдээлэл болон төрийн бус байгууллагуудаар ухуулж синхруулах. Иймэрхүү үйл ажиллагааны хөд монголчууд 30 жил тархиа угаалгалаа.
Ийм саажилттай тарихтай улс орны эдийн засгийн тусгаар тогтнолыг нь нурааж, хууль эрх зүйн орчныг нь үндсээр нь тасалсны эцэст бид дур засгаа гадны орноос тогтоолгож, тэднэр хүлээн зөвшөөрүүлснээр сая өнгө төвзгөлийн үр нөлөөг шинхэн утгаараа амсах болно. Харамсалтай нь тэр цаг тулж ирлээ. Гэхдээ хамгийн гашуудалтай нь энэ бүхнийг мэдэхгүйгээр дагаж гүйсэн, дэмжиж гороосон залуус идэвгүй 30 нас хүрлээ. Бид өнгө төвзгөлийн үр шимээр тусгаар тогтнолоо аажмаар алдаж байна. Миний хорон өнгө төвзгөлийн орн билээ. Өнгө төвзгөл гэдэг нь аливаа ард түмэнд нийтлэг байдаг зөрүү занд нь суурилсан төрийн эрхийг авах арга зүй юм. Гарвардын их сургуулийн профессор Жин Шарп. Өмнөд Африкт орших бүгд найрамдах Зимбабwe улсын дэд ерөнхийлөгч Константино Чиванго парламентынхаа хурал дээр сөрөг хүчнийхээ ахлагчид хандаж хэлсэн дараах үгээр цензургүй сурвалжлага төгсөж байна. Энэ бол та нарын хууль ёсны засгийн газрыг хүснээрээ огцруулж, дур зоргоороо хүчирхийлэл үлдэж болдог Монгол улс биш. Ийм зүйл Зимбабвед тохиолдохгүй. Константин Чиванго бүгд найрамдах Зимбабwe улсын дэд ерөнхийлөгч. Цензургүй сурвалжлага үннийг хайр.